2017 онд тийм үнэхээр одоо төрийн байгууллагуудын худалдан авалтын бид нар судалгаа хийж үзэхэд бол 44 байсан. А 20 онд бид нар төрийн худалдан авалт үндэсний үйлдвэрлэл арга хэмжээг зохион байгуулсан. Үүгээр бид нар бүх одоо төрийн байгууллагууд руу албан бичиг хүргүүлээд худалдан авалтынх нь судалгааг хийж гаргасан. Ингэхэд бол 160 тэрбум төгрөг байсан. Өөрөөр хэлбэл дөрөв дахин нэмэгдсэн байсан. Тэгэхээр бид нар энэ хууль бид нарт одоо бодиттой дэмжлэг болсон байна гэж харагдаж байгаа. За яг хуу бас зарим байгууллагууд бол мэдээллээ ирүүлдэггүй байсан юм байна лээ. Тэгээ ирүүлдэг болсон байх. А гэхдээ 40 байснаа 160 болсон гэсэн. Тэгэхээр бол үр дүн гарсан. За түрүү бас одоо Батдэлгэр захиралтай ярьж илаа. Бид нар төрийн байгууллагууд руу тэр нөгөө тендерийн хуулийг, жижиг дундын хуулийг дагалдаж гарсан тендерийн хуулийн хэрэгжилттэй холбоотой албан бичгийг хүргүүлье. Тэгээд үнэлгээний хороонд байгаа ажиллаж байгаа зарим албан хаагчид маань бас мэдэхгүй байна гэдэг ийм асуудлууд бол яригдж байгаа. Өөрөөр хэлбэл жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч чанар стандартын шаардлага хангасан бүтээгдэхүүн үйлдвэрлэж явах юм бол одоо 15% бууруулж тооцно, шууд худалдан авалт хийнэ гэсэн ийм заалт. Тэр энэ хуулийг одоо өшөө илүү хэрэгжилтийг сайжруулах талаар бол бас хамтарч ажиллая гэж.